энэ зүүн бүс нутаг бол эдийн засгийн хувьд за энэ өнөөдрийн дэд бүтц боломжийн хувьд бол одоо маш олон давуу талууд байгаа. Энэ бүс нутагт томоохон төсөлбөрүүд ихний хийж таригддаг шүү дээ. Тэрний нэг нь бол одоо түүхэн аялал жуулчлалын томоохон бүс нутаг болж түүхэн аялал жуулчлалын маршрут зохицолбор бий бол. Түүхэн аялал жуулчлалын суур фундаментыг бол одоо бас тодорхой хэмжээнд тавьж чадсан. Эд бүтцээр бол одоо тодорхой хэмжээнд хангаж чадсан энэ цаашдаа энэ бүс нутагт түүхэн аялал жуулчлалын томоохон төсөл хөтөлбөр хэрэгжих энэ боломжийг бас бүрдсэн гэж үзэж байгаа. Орд мэддэг барайдсан гашид орчлагтай олон жил ажил хөтлөлөө хийж гисэн сайхан дуршлагтай залууч боловсон хүчингүүд байгаа шүү дээ. Ер нь тэгээ улам баталгаа ажил одоо хийж бүтээх ажлаа улам лавшруу сайхан хийх байхад гэж ахад гэж өөрийнхөө хувьд л ойлгодог гинж байна. Аймаг сум орондоо бол хөгжлийн төлөө зүтгэж байгаа ийм залуу боловсон хүчин гэж ойлгодог. Ийм ч учраас бид зүүн бүсэд төвшиж байгаа 7 нэр дэвшигчээ бүгдийг дэмжиж байна.